Одоо хоёр мотоциклуудаа бэлдсэн. Одоо элсэн дээр очоод наадна нэстэй. Яг хэн наадах гэдэг? Тулгаа. За, манай энэ Сэврээ уулын уул бол бас нэлээ их хадны сүг зураг ихтэй байдаг юм байна шүү. Хонгорын элсэн мэдээлэл өгөөч. За, Хонгорын элсэн Өмнөговь аймаг Сэврээ Баян-Долоон сумын нутаг заагт оршдог. 180 орчим километр үргэлжлэдэг юм байна. Элсэн манхан баруун хойноос зүүн урагш чиглэлд үргэлжилсэн нийтдээ 965 ам километр талбайтай гэж шүү. Элсний хамгийн өргөн нь баруун хойд талдаа 27 км, хамгийн нарийн хэсэг нь төв хэсэгтээ 800 м өргөнтэй. Би ерөөсөө амьдралдаа хараагүй том элсэн манхан гэж бодож байгаа шүү дээ. За, жинхэнэ моторын хүчийг бархируулж өглөө аялаа. Вау! Off-road mode асаалаа, traction control унтраалаа, тэгэхгүй бол хийгээд бай. Йоо, энэ юу вэ? Ямар гоё газар вэ? Завхаа энэ дээгүүр уралдъя. Гурлаа байрлал авчи. Бүх юм дээр тавих юм уу яах юм? Би газ нэр яндангаа залгаатай. Аюулгүй байдлаа маш сайн хангана шүү. Баясайхан, энэ Wind Booster-ийн Sport Plus нь ер нь арай л хий эргүүлээд байна уу? Яаж юм танд? Би Sport Plus дээр л. Таны хороопны температур хэдтэй байна уу? 93 байна. Минийх 108. Би ер нь яг тоногны том радиатор тавихгүй болохгүй юм байна. За, би билээ. Бэлээ бэлээ. Бэлэн бэлээ. За, арабуучуудыг явж үзгүүтээ ахаа. Йоо ёо, үзье л дээ. За, 1 2 3. За, go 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 go. Хороопоо сайжлна гэж яаж? Механик дээр шууд тавьчихгүй. За, хороох юм хандсан шүү. Хороопны тос 97 98 хүрлээ. Минийх 127, би байж юм уу? Тэгвэл байж 127 ч байл. За. За, баясаа ахыгаа татъя за. За, би нам суусан, одоо дифференциал залгах гэж байна. Баясаа ах уу. Наад тийм шүү. Зогц. Нам зогц одоо. Гараа гэж зогсож байгаа юм чи. Цаана угаасаа л хийсэн байгаа. Өөр юу байх юм? Йоо, кул ээ. Аймар амьдралдаа ингэ анх удаа ингэж явж үзлээ. Ямар оо? А? Аймар оо. Уралдаан Жапонд өрүүлжлээ те. Тэглээ. Nice. За, юу одоо Баясаа ах? Юу болов гэж юу? Тэ, юу болов? За, ерөнхийдөө торк алдчихсан. Аха. Торк аймар алдаж байна. Торк аймар алдчихсан. Тэгээд чамайг яг хойноос ороод ирж байгаа даа гэж дэмжсэн чинь ерөөсөө яг тэн дээр очиод нам гацчихж байгаа байхгүй. Таны торк жоохон өндөр байсан бол Тэгээ яг гарчих. Гараа очихгүй. Би сая бодсон. Баясаа тэнд сая дэмий үлдээсэн. Тэнд юм бай. Тэнд унаагаа та хамаг юм унагаачихсан. Би тэн дээр авираад ингээ оройгоор нь явчих санаа байсан байхгүй юу? Ба би ингэж уцах. Доогуур ингэж захалж гарах юм байна. Би сая захалж гарангуут зарж байгаа. Тийш би тэд хүчтэцэн. Хүч авцсан. Харин тий. Тэгээд за, чиний радиатор яаж юм? Халж. Хэд болж байна уу? 118, 120 хүрч байна. Өөх, аюултай шүү дээ. Миний бол 110 хүрсэн. Хоёул өнөө тоног. Миний чинь бол минийх ерөөсөн ямар тийм байхгүй. Үсрээл 112 хүрээл тэгээ шууд буучаад байгаа байхгүй. Тэгээд ямар нэгэн асуудал бол гарахгүй. Тэгэхээр ерөөсөө нөгөө Америкуудын хэлээд байгаа тий. Нөгөө тоногийн радиатор гэдэг чинь чухал гэдэг байгаа чинь энэ дээр харагдав. Аа, надад нэг асуудал гарсан. За. Би сая цоошин тэдний аппарат бас ингээд Америкууд ингэдэг тэгдэг гэхээр энэ аялалдаа зориулаад сольсон шүү дээ. Тэгээ саяны энэ аймар өндөр ачаал аваад ийм өндөр асуудлууд тавиад ирэхээр яаж юм бэ гэхээр юу яаж? Тэд нар халж байна. Хөнгөж гэж. Тий, хөнгөнөөл ерөөсөө гацчихж байгаа байхгүй. Аа, тэгэл хөргөөгөөд унтарчхаараа зүгээр. Тэгэхээр ерөөсөө нөгөө нэг апдейт хийх буюу тэр радиатор солих тулгаагийнх бол одоо ийм гоё хүчтэй нэмэлт аягүй гоё гоё юмнууд хийсэн мөртлөө ингээд радиатороос болж явахгүй. Минийх ингэж юм заяа. Би сайн асуудал гарсан. Дээд дээр онгод миний 3 руу орно шүү дээ тий. Тэгэхээр хүчгүүдэд. Тэнгүүд ерөөсөө 1 2 дээр л хүчиндэж явах юм бол яг гоё болчихно. Хаазаа тааруулаад. Бүр хэтэрхий уурлуулаар араа солигдоод орж штэ тий. Тэнгүүд ийшээгээ оронгуутаа араа нь буцаж холж амжихгүй байгаа юм яагаад ингээ хүч болсон. Угаасаа яг тэр чинь адилхан. Тэгээ тэнгүүд би харин сүүлд яаж байгаа вэ шууд нэг рүү татж байгаа байхгүй. Нэг рүү татангуут торк аягүй өсөөд ирэнгуутаа удаан болчоод шүү дээ. Тэнгүүд буцаагаад хоёр руу хосонгууд ерөөсөө ямар ч асуудалгүй болчихгүй. Дааж тэгээд сайн. Яг Тэгээ үүндээ бүдэндээ эсэлж байна. Шалтан Одоо машин даа. Намайг авраач. Юу яа? Тулгаа. Татгаар хоо. Татгаа. Намайг шууд угзардгаар шууд нэг угзар. Help me намайг авраач. Яа та хааны угзартай. Энэ элсэн шуурган дотор бас машиныг юм гаргаач. Баясаа түүхэн өдөр боллоо ах маань. За муу сайн нэг өдөр тулгаа аманд Баясаа ахыг татсан юм байж. Загнуул занаж юу болж муу сайн залуучуудын баг тавыг ингэж хангаж гэж бодоогүй явсан юм да. За алив чиний нөгөө нэг мундаг татлагыг чи үзье өө. Одоо тэгээ. Аа яадаг угзардаг. Юу гэлээ? Раптор татлаг. Тий, раптор татлаг гэсэн шүү дээ яг. За раптор харъя. Раптор шаклыг харъя. За. Араа мараамаа өө. За мэдээрээ. Сугалаа гаргаж байгуудаа болчоороо цаашаа чирээ явчих. Ингэж орсон юм уу? Гацсан ямар жолоодлого болчихсон шүү дээ. За таны бөхсөн болгочихсон шүү. За төлөө. Гоё. За за. Би сая аягүй зөөлөн татлаж тааж байгаа. Харин чи хугацахгүй байсан. Сэтэл татахгүй байсан чи сая. Толгойг дахин. Бид нар энэ сонгосон машин сэтгэл хэр хүрж ийн манайхаа сэтгэлээсээ хуваалцаач. Би бол яг л ийм зам дээр явах гэж энэ машиныг бүтээсэн юм шиг надад санагдаж байгаа шүү дээ. Тэгээ одоо яг тэр замаар явж гин 100 сэтгэл ханамж бол 100 байна. Базаж гин ер нь бол тэгэл алж штэ ахаа. За миний хувьд бол сэтгэл маш өндөр байна. Бидний гол сонгосон шалтгаан бол яг ийм хүнд нөхцөлд гүйцэтгэлээ бол мундаг хийдэг гэдэг утгаараа 6200 хөдөлгүүрийг сонгосон шүү дээ. Хэрмэн цав. Алдарт дэлхийгээр ярих юм бол Grand Canyon гэдэг Америк улсад байдаг. Тэрнтэй адилхан Монголд одоо байдаг Grand Canyon буюу Хэрмэн цав гэдэг газар руу явж шүү дээ. Тулгаа наадах чинь суучихсан биш үү? Газ татчмаар биш үү? Чи хар даа хэр суусан бэ? За, чангалаар огшоо. Жоохон. Зүгээр оглоод болчихно. Тэр хий эргүүлүүлж хийж татсан шүү. За. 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 Эй. Окей, жавха. Хүн татаж өглөө. Өгзөр татаж өглөө. Татцсан байлаа. Хүн удсан юм шиг байна. Бас дагаад. Энэ аймар ногоорчихсон биш үү? Аймар гоё ногоорчихсон шүү дээ. Одоо цаашаа бид замаас жоохон тойрсон юм шиг. Одоо ийшээгээ буцаж 5 6 км яваад тэгээд зөв зам руу орох юм шиг. Орох нь уу яах вэ? Одоо яваад үзнэ дээ. Байгалийн нөөц газар гэдэг тайзан дээр зогсчлоо шүү. За тийм. Йоо. Би ямар Ой, жавхаа хаашаа дагуул яваад байна ой. Зам байхгүй байх. Харин тийм. Тэр дээрээс замаа алдсан штэ. Тэгэл ерөөсөө байхгүй. Тийшээ яваад шонгийн модын наагуур яваад тэгээ тийшээ салхасан байхгүй доогуур. Шал тийм ийм дондоогоор яваад. Аймар. Юун дундуур яваад ирэв мэдэхгүй одоо сүүлдээ зарим газар моостондоо хийгээд бүр хий эргэж ингэж өгцөө зогслоо. Тони би нэг ч моосон дээр орж ирсэн штэ. Гурав дахь тэгсэн болоо. Мэдэхгүй одоо дараа таны явдлыг шууд хараагаад таашгүй. дээр нь бүр ёо. Йоо ерөөс энэ ёстой нэг юм аалцэг явдалтай машин тулдаа үнэхээр гоё явж байна тий. Ерөөс ингээ байнга л ингээл шүү дээ. Тэр дээр нэг мушигддаг гарч яасан. Миний одоо суг багаж очсон. Тэр дээр бүр аймар ингэсэн. Маа ингээл ингэсэн чинь шууд буцаад арчлээ. Тэгээ тоглоомгүй. Тэгээ цаашаагаа шууд ингээд аймар юу зөө. Би ингээд шууд хатгах байгаа юм чи бураараа. Би ерөөсөө гурван юм тооцоолоод яваад байна. GPS хараал, километр хараал, бензинээ хараал. Зөв. Тэгэл Одоо тэр зүгт л байгаа. Одоо тэгэл байна л даа. Тэгээ одоо хамгийн гол нь яаж тэр хэрмэн цав дээрээ очих вэ? Гэхдээ ийшээ зам байсан шүү дээ. Тийш нэг зам тий. Тий, тийшээ байгаа замаар буугаад тэгээ шууд хатгах юм. Тэгэх үү? За тэгээд. За шууд хатгах юм тэгвэл. За. Йоо. Йоо. Харин хоол мол очиж тий хөө. Тэгээ. Өнөөдөр чи юу тэгэхлээ? Төлөвлөгөө байгаа лөө. А таны хоолыг идэн шүү дээ. Аваагүй. Хөөе. Таны хоолыг идэн шүү дээ. Окей, окей. Харин. Шууд буудах уу? Шууд. Байсаа хохроо шууд орчдөг л. За тэгээ. За тэг. Би нэг урдаагаа хавцалж юм шиг нэг тийм шар улаан элстэй мөн үү? Мөн мөн мөн. За олсон байна, олсон байна, олсон байна. За баярлалаа та бүхэн. За Баясан ахын хил дээр төөрж байгаа хамгийн гоё газар нь ороод ирж байгаа юм шиг одоо хааш ороод ирэх вэ? Яа хийгээд байгаа юм бэ? Супер супер. Одоохондоо шокноосоо гараагүй л явж ш. Нэг хэсэг юм ярьж чаддаггүй бүр гайхаад ч юу вэ? Ийм газар байдаг юм уу? Үгүй нэр гайхамшигт. Кинон дээр л үзчихлээ. Энэ чинь бол одоо. Okay, let's go. Come on. Where's Edna? She's in the car. Good. Come on, kids. Get your butts in the car. Go. Don't you want to look at the Grand Canyon? Great. Шал онтой чинь нүдээрээ харахад чинь хамаагүй кайфтай байд юм гэнэ. Энийг өөр олон хүнд үзүүлэх юмсан. 4 сарын. Өнөөдөр чинь 8 гэхэд чи юу гэсэн үг вэ чи? Ногоо орцсон байна. Хоёрдугаар одоо яг 22 градус зааж байна миний машин лав. Би тэр дээр гарч байгаад орилмоор байна. За ингэлээ өглөө гарахад нэмэх 5 6 байсан тий. Одоо бол нэмэх 19 20 хүрч байна. Яг хэрмэн цавын наадлын одоо урт зүгээс нь төөрч бүдэлж яг нэг тийм сайран дээр тий. Аймар л оффроад явлаа. Үнэхээр аймар л оффроад явлаа. Аймар. Өндөө бол зарим юмд бол машин дээрээ бярдаж явлаа, бардаж явлаа. Эндээ баахандаа энэ талдаа хавцалтай. Хавцалтай. Аа, яг улаан өнгийн. Йоо. Том мотортой ийм машин л ингэж ааглаж л явах юм байна. Аймар сул шороотой тий. Юм бол жоохон ягаа шүү сууж. Зогсон бол дуус. Тий, урууж байгаа л зулгаагаад байгаа юм чи. Хамгийн гоё нь ядрахгүй байна. Ямар гоё шин дугуй тавиа гарлаа тэгсэн. Одоо зүгээр бас мөлийлэгдсэн л явчих. Урд хойд хоёр нь шууд ялгаа нь харагдаж л шүү дээ. Үгүй ойлгомжтой. Чиний хойд дугуй чинь нөгөө бараг 100% явсан гэж бодож байгаа. Чинийх чинь бараг хойд дугуй чинь 99% илүү ачаалж явж байгаа юм чинь. Байнгын илүү эргэлттэй. Нэг зам дээр явж ийж тэ. Гоё нөө үгүй энэ машин ерөөсөө бэлдсэн арга нь тэр шүү дээ. Гоё кайфтай явмаар шүү дээ. Зүгээр ингэж явмаар шүү дээ. Гоё кайфтай байнгын дрифтлэл тэ. Зугаалаастай явж шít. Юуны тулд бид хэд ингээ хотоос 1400 км-ийн цаана энэ газар ирлээ. Тасархаа нэмэх 20 гэ одоо. Өнөөдөр хэрмэн цав дээр хоноод рестораны хоол хийж иднэ жавхаг. Jack's you can cooking time. Хөөе нөгөө хэрмэн цав чи энд юм биш үү? Сайн чи трейлер байсан юм биш үү хөөе? Зүгээр панчаа. Йоо энэ доор моор хараа чи өө. Йоо ямар гоё юм бэ. Хөө ийш яаж буух юм? Йоо энэ тэгтээ бүр супер газар байна. За доошо бууя тэгвэл үү? Наа чи юу вэ? Тасархай юм биш үү? За манай хэрмэн цав чи одоо эрт дээр үеийн далайн ёроол байсан одоо газар. Тэгээ маш их эртний олдврууд бол маш их олдсон байдаг. Бүх төрлийн динозаврууд. А 69 онд бол Оросын холбооны улстай Монгол улсын нийлсэн палеонтологийн тэр юугаар бол матар мэлхий зэрэг амьтдын чулуужсан олдворууд маш их олдсон байлээ. Гайх яаж ингэж байдаг юм бэ? Гайх. Тасархай тасархай. За ой хоол ий. Сайхан байгаль дотор хоол хийж идье ой. За тэгээ тэгээ. За одоо асуу та 4 сарын 7 зав ингээд 4 сард за ихээр за ингээд гадаа зон шиг суугаа хоол хийгээ сууж өстөө. Үгүй ш. Амьдралдаа. Тэгээ одоо подволктой юу? Тий, подволктой. Нэмэх 22 градус заагаад. Тий. Сууж өстөө үнэхээр тий. Үгүй. Аймар байгаа зү. Өнөөдрийн наашаага зам бол үнэхээр оффроад байлаа тий. Хүнд байлаа. Ямар нэгэн асуудал бол өнөөдөр хүртэл гаралгүй сайхан яваад ирлээ. Тэгэхээр давгүй аймар төөрсөн ш. Тэр яг тэр доотлын нэг энэ дээр бол бүр зүгээр ёо. Замгүй явна гэдэг чинь өөрөө хамгийн хэцүү юм байна тий. Аймар хэцүү юм байна. Эндээ масло аваад очиж. Тэр өндөр мөнөр аллаа штэ наа чи. Аа өлсөж үхлээ. Ямар хоол хийж байгаа гол. Ерөөсөө ингэнэ төмссөө котлет хийхэд хамгийн амархан хурдан. Аа. Хөөе, манда юугаа давсаа олж өгөөрэй. За наа чи байхгүй тэр хайцанд байсан. Би ярьж. За та ярьчих. Давсаа хоёроо яга давсгүй ирсэн байх лээ өөй. За зүгээр байгаарай. Зүгээр байгаарай та хоёр. Ойрхон нуур байвал давхичаад ирэх юм уу? Шүүн. За. 99% спирттэй за юу. Гар ариутгч за юу. За. Ялангуяа манайхан хөдөө явж байхад яадаг билээ? Шууд хээр юм хээгүй сайхан гэж солиороод тэгээ хүүхд хүүхэдтэй эсэн чирэн гараасаа өгсөн юм өгөөл тэгээ замд явж байгаа гэдэс мэдэс өвддөг дөө. Тэгээ тэр бол цэвэр л гараас дамжиж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Яг хээрээс бол вирус бактери авдаггүй маа гэхэд гараас дамжаад байгаа. Чамтай аялж эхэлснээс хойш ер нь их олон юм өөрчлөгдөж байгаа. Би бол одоо яг тэр хүмүүсүүдийн чинь нэг төмсөө угаахгүй хусъя гэж загнуулаад сууж байгаа л да би чамд. А миний өмнө юугаа асаагаарай. Ахаа одоо ингээ хараа. Мааха. Би бол болохтой зөө аялал дандаа би бэлэн мах авъя гэж бодож байгаа. Тэгээ хөлдөөгчдөө одоо ингээ галаас жоохон холдуулаад төв галаас холдууллаа. Алах нь намайг. Хаа хаа. За хоолныхоо дээр больсон ах та. Том ах та. Том ах та big bro. <laughs> Жоохон мөнх. Улаанбаатарт иддэггүй хоолоо ингээл аялалд явахаараа л иддэг. Энэ ер нь хоол идэхийн төлөө л одоо за баярлалаа. Жоохон бага, жоохон бага бүгд шүд очи за юу. Оо тэгээд. Тэхөө. Тэгээ. Газ юц өглөө дараад авъя тэхөө. Тэгээд өдөржингөө давхицсан. Янз бүр биш шүү. Байгаль бол. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. Нөө аман чаржнаа. Амар гол харж байна. Хооронд. Урт удаан аяллын дараа ёо энэ үнэхээр бас кайф шүү дээ. Мм. Мм. Ямар гоо шарж байна энэ бүр. Толгойг янз юм. Энэ мөөгний амт. Тэгээ машин идэр. За, тоо бидний буруу. Оо, чадлаа. Шууд говьос хангар болж аймар юм тий.